За нутрагийн тухай хуулийг зөвлөлийг хийж байгаа талууд бол бас 2-3 зүйлийг тодорхойлж авсан бай. За ер нь нутрагт нь бол хуульчин гэрчлэгтэй байх шаардлагыг энэ хуулиар тавьж байгаа л да. За 2003 онд бол хуульчтай сонгож чадварлах тухай хууль гараад хууль зүйн зөвлөгөө өгдөг юм чиг үүрэг байгаа учраас хуульч байх ёстой гэж үздсэн. За дараа нь 2011 онд хуульчийн эрхцөөн байдлын тухай хуулиар нутрагч нь хуульч байх шаардлагагүй гэдээ бас үздсэн байж байдаг. За үүнтэй холбогдуулан одоо хуульчин гэрчлэгтэй хүн нутрагч байх ёстой гэж гэж таарна. Тэгэхээр энтэй холбогдуулаад 2011 оноос хойш нотариуч болсон хуульчин гишлэгээгөө таж ахуйн үйлчлэгээс хойш хүртэл нотариучтай асуудлуудыг шийдсэн талаараа бас илүү тодорхой хариулжмаар байна. Тэгэхээр бас энэ нотариуч нар бас асуугаад байгаа. Энэ талаар энэ хүмүүсийн ирэх ашиг бас энэ хэдэн хүний ирэх ашиг өндөгдөж байгаа юм. Үнийг хэрхэн шийдүүлж байгаа талаараа бас тодорхой хариулж өгөөч гэж хэлж байна. За хоёрдугаарт энэ за өмгөөлийн хуульч өргөн баригдсан байгаа нотариатын хуульдарч байгаа энэ хуульчтай холбооны хууч учраас хуульчтай холбооны гишүүн болно. Ингээд бас давхар татвар төлөхтэй холбоотой бас асуудлууд яригдчихж байгаа. За ингээд энэ асуудлуудаа ер нь хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдэг энэ асуудлаа бас тодруулж харуулж өгмөр байна. За нөгөө төв сая бас ундраа гишүүн асууж байгаа энэ цахим нотариатын үйл ажиллагаа цахимаар эхлэхтэй холбоотой асуудал. За мэдээж энэ нотариатын үйл ажиллагаа бол цаасан цуурлсан за гэрчлэл зайлшгүй шаардлага хийгдэхтэй хийгдэх ийм бүртгэл гэдэг нь бол ойлгомжтой, ийм үйл ажиллагаа гэдэг нь ойлгомжтой. Гэхдээ бас цаг үетэйгээ нийлүүлээд техник технологийн хөгжилтэй нийцүүлж бас цахимжуулах, цахимаар энэ нотариатыг бас үйлчлэгийг эхлэх энэ асуудлуудыг энд оруулж өгсөн л дээ. Тодорхой 25 дугаар зүйлээр орсон байгаа. Гэхдээ үүнийг бол их жаахан тодорхой болгож одоо журам гаргана гэж байна. Журамдаа их тодорхой заах хэрэгтэй. За нотариатын үйл ажиллагааг одоо яг ямар мэдээлэл, ямар лавлагааг одоо хэрхэн цахимаар ашиглах юм. За цахимаар бичиг урамтыг гэрчлэх, за энэ хүү гэрчлсэн баримт бичгийг одоо хэрхэн ашиглах гэдэг их мэт энэ тодорхой зохицуултуудыг бас энэ журамдаа сайн оруулж өгөхгүй бол энэ бас хуулиндээ бол тийм наривчлан одоо туссангүй ингээд батлагдаж байна. Тийм учраас зэрэг журмыг нэлээд бодож аргаараа гэдгийг хэлээ. За 3 дугаарт нь за ер нь одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомж, засгийн газрын болон яам агентлаг за аймаг нийслэл орон нутгуудаас гарч байгаа энэ бүх нийтэд тагж мөртөх шийдвэрүүдийг одоо хууль зүйн яам хяндаг нийтэд тагж мөртөх хэрэгцээ актын хувьд хяндаг үүнийг бол агуулгын хувьд нэг бүр сайн хянаж эндээс энэ төрийн иргэд үйлчлэгээ авахтаа заавал энэ нотариатаар гэрчлүүлэхээр заасан баримт бичгүүдийг нь тагталж ахиж үзмээр байгаа юм. Ингэж үзэхгүй бол яг шаардлагатай гэсэн тодорхойгоо баахан бичиг баримтууд нотариатаар болохоор заачдаг. За үүнийг нь бол очиж гэрчлүүлэн дээр нь бас одоо үйлчлэгээний хураамж төлдөг. Ингээд иргэдэд их давхцал үүсгэж байгаа л да. Иргэдэд бухимдуулдаг зүйл бол энэ байдаг. За үүнийг бол одоо нэг бүр засгийн газрын зүгээс арга хэмжээ авч энэ нотариатар гэрчлүүлэгч даавал шаардлагагүй хууль зүйн үр давхар одоо шаардахааргүй ийм баримт ийм үйлчлэгээнүүдийг одоо зааглаж зааж өгөх шаардлагатай байгаа. Ингээдгүй бол нотариатчд бас хиймдэр ийм одоо ажил үүсгэж байгаа ийм зүйлс байхыг ч бас үүсэхгүй гэж бий. Бодож байна. За энэ зүйлийг бол засгийн газар зохион байгуулж хийх ёстой гэдэг хэлээ. За нөгөө төгөр бас энэ нотариатын одоо 200 талгаруу нотариат байгаа. За эдгээрийн маань ажлын ачаалал ер нь одоо хэр төвшөнд байгаа вэ? За нөгөө төгөр 200 талгын нотариат маань ер нь жилд ер нь хэд орчим одоо гэрчлэх ийм үйл ажиллагаа явуулдаг юм. Ийм нотариатын үйлчлэгээ одоо үзүүлдэг вэ гэдэг энэ асуултыг бас салуудах хүмүүсээс нь тодорхойлан асууя гэж бодож байна. За Нямбатар гэсэн тэгээ дараа нь ажлын хэсэг нэмж хариулъя те. За баярлалаа. Мөнхбаатар гүшүүний асуултанд бас хариулъя. Мөнхбаатар гүшүү эхлээд тэр хуульчийн гэрчлэгээгүй 13 нотариатчийн асуудлыг энэ хуулийн дагаж мөрдөх журмын хуулиар хэрхэн зохицуулж байгаа талаар асууж байна. За энэ асуудлаар анхны хэлцүүлэг дээр гүшүүдээ санал гарч зарчмын зөрүүтэй санал гараад энэ 13 нотариатчийн тухайд бол нотариатчийн үүдэл хийх тэр эрхийг олгоё гэдэг ийм шийдэл төрсэн. А зөвхөн нэг зүйлийг хэлэхэд манай улсад дагаж мөрдөгч байгаа энэ хуульчийн эрхцөн байдлын тухай хуулийг одоо даруй хууль зүйн дотоод хэргийн ам оруулж ирэх юм цаг нь болсон. Өмгөөлийн тухай хууль ороод ирчлээ, нотариатын хууль ороод ирлээ. За манайх шиг ийм стандарт ус хуульчдын холбоотой бас улс орон их хоор байдаг. Өөрөөр хэлбэл шүүгч, прокурор, нотариатч, өмгөөлөгч бүхэлдээ хуульчтай холбоондо ингээд цуг харьяалагддаг ийм стандарт бус улс орон бол ер нь бараг байдгүй гэж үздэг. Тийм учраас хууль зүйн дотоод хэргийн амнаас энэ хуульчийн эрхцөн байдлын хуулийн шинэчлэн найруулгыг гаргаж ирэх явцад
энэ 13 нитратын цаашид хэрхэн хуульч гэдэг тэр гэрчлэгээ олгох асуудал нь тухайн хуультайгаа цуг үйлдэж зохицуулагдах байхаа гэдэг үүднээс гишүүд их хурлын гишүүдээс гарсан зарчмын зөрүүтэй саналаар энэ 13 нитратыг нитратчаар тооцож явахаар одоо өмнөх санал хураалтаар шийдэгдсэн учраас энэ чигээрээ явна. Зүгээр цаашид энэ хуульч хэрэгцүүлэн байдлын тухайн хуулийг хууль зүйн яамнаас яаралтай их хурлд оруулж ирэх байх гэж бодож байна. Тэгэхгүй бол энэ хуйлууд хэрэгжээд ирэхээр ийм хуулийн одоо зөрчилтөнд байдал үүсэх байх. Сая эмхөтр гүшүүний асуултанд гарч ийн хоёр холбоонд тариалагдана. Нитратын танхим нитрат хариалагдаж татвар төлнө. Давхар хуульчийн хуульчдын холбоонд давхар хариалагдаж татвар төлнө. Тэгэхээр энэ мэтчлэнгийн ийм эрхцүүн зөрчлүүд давхардл хийдлүүд үүсэх учраас энийг засгийн газар хууль зүйн дотоод хэргийн ам хурдан зэрэглэх байхаа гэж бодож байна. За хоёр дахь гурав дахь асуулт бол тэр журамтай холбоотой асуудлыг хууль зүйн яамд хандаж Мөнхбаатар гишүүн хэлсэн гэж ойлгож байгаа. Дөрөвдүгээр асуулт бол тэр нитратор заавал гэрчлэгдэх үйлд хэлцлийн тухай сая бас Мөнхбаатар гишүүн асууж байна. Энэ Монгол улсын иргэний хуулинд нитратор заавал гэрчлэгдэх хэлцлүүдийг ингээд иргэний хуулинд заасан байдаг. Тэгэхээр иргэний хуультай холбоотой нэмэлт өөрчлөлт засгийн газар их хурлд удахгүй өргөн барих бах. Тэр хүрээндээ энэ шаардлагагүй зүйлүүдийг бол нитратор гэрчлэх одоо шаардлагагүй бах гэж бодож байгаа. Иргэдийн хамгийн их бухимдаад байгаа зүйл бол өнөөдөр мэдээлэл технологи ийм өндөр хөгжилтчөөд байхад өөрийнхөө иргэний үнэлгийг өөрөө барьж чаад өөрийгөө нитратор давхар гэрчлүүлэх гээд байгаа нь бол өөрөө нэлээд тийм ойлгомжгүй зүйл юм а гэдэг байдлаар бухимдаж байгаа. Энэ мэтлэнгийн ийм бичиг баримтын хуулбар үннийг бол одоо тэр цахим гарын үсэг блокчейн технологийн хүрээнд шийдэх боломжтой. Бас иргэний үнэлгэн дээр өөрийн гэсэн бас нэг ийм QR код байдаг. Энийг бас цаашаа мэдээллийн эргэлтэнд оруулъя гэдэг байдлаар улсын бүртгэлийн газраас бас ажил хэрэгжүүлэх гээд явж байгаа гэж ойлгосон. За тэр сүүлийн асуултыг ажлын хэсэг он чимэг хариулсан дээр баг нитратчаар одоо хичнээн хүн үйл ажиллагаагаа явуулж байгаа юм бэ? Эдрийн нэг хүнд ногт гачаал ямар байдаг талаар хариулт өгөөрэй. За ажлын хэсэг хэдүгээр микрофон? 82 дугаар микрофон. За нэрээ хэлээд алуун тушаал хэлээд. За гишүүний асуултанд хариулъя. Монголын нитратын танхимын ерөнхийлөгч он чимэг. За нитратын тухай хуулиар нитратын тойрог түүнд ажиллах нитратын тоог хууль зүйн сайд тогтоож байгаа. Тэгээд олон улсын нитратын холбооны жишг бол ер нь нитратын өөрийн ажлын ачаалал одоо өөрөө өөрийгөө санхүүжүүлэн ажиллах боломж нөхцөл тухайн хүн амын байршил зэрэгс газар нутгийн байршил зэрэгс хамаарч тогтоодог. За нийт одоо 3 сая хүн амтай хүн амд одоо 300 нитрат байна гэдэг бол ер нь хитийдсэн жоохон өндөр талдаа байна гэсэн дүгнэлтийг Герман болон Францын нитрошнор биднэрт бас зөвлөж хэлсэн байгаа. За нийт одоо тэр 280-аас 300 орчим нитратчийн за 80 орчим хувь бол ачаал нэлийн багтай. За зарим сумын тойрогт, аймгийн тойрогт ажиллаж байдаг. А нэг 20 орчим хувь нь бол хэвийн жоохон ачаал өндөртэй ажилладаг. За энэ нь бол тухайн нөгөө сууж байгаа байршлаасаа бүртгэлийн газар болон одоо газрын албаны ойролцоо суудаг тийм байршлаасаа хамаарч ачаал өндөртэй байдаг. А ерөнхийдөө бол ер нь ачаал багтай ажиллаж байгаа.